За сайн байцгаана уу. Өнөөдөр би тавханд хэрхэн Neobox сайт дээр хөлсний ажилчдаа сонгох талаар зааж өгье. Одоо нойрдоо бүртгүүлж байгаа хүмүүс бол ерөнхийдөө яаж ажиллахаа жоохон мэдхгүй байгаа юм шиг санагдаад байна. Тэгэл айгүй тийм энгийн асууж юм л да. Хөлсний ажилчдаа яаж сонгох вэ? Яаж доороо хүн урилгаар ирэх вэ? За хөлсний ажилтнууд сонгохын тулд юм түрүүнд өөрийнхөө аккаунт руу ороод эхлэл рүү н орох хэрэгтэй. Тэгээд реферал дотор байгаа rented reference руу орно. За тэгэнгүүт ингээд ажилчид чинь гараад ирж байгаа хөлсний ажилчид чинь надад бол 218 ажилч юм байгаа. За тэгээд хэрхэн хоногийн сонгох вэ гэхээр одоо энэ ард нь байгаа хоосон төрүүлжин хаасан төрүүлжин гихтлэн за одоо эднэр нь болох одоо энэ дэше доо шаарсан сумнууд нь болохоор төлбөр төлөгдөх дараач явах за хизээс ажиллаж эхэлсэн хамгийн сүүлийн даралт хэдэн удаа дарсан дундаж даралтыг харуулж байгаа. За би одоо ингээд сүүлч төлбөр өгөх хугацаар нь ангилээ. За одоо ингээд миний ажилчдын эн хугацаа нь ер нь дуусах төгсөн байна. Чичгэрүүллээ. За одоо эдний хугацааг нь сунгаж үзүүлье. Миний заансанд одоо 1 доллар 34 цент байгаа болохоор ингээд 6 ажилчин сунгаж болно гэсэн үг. За ингээд хирээсэлчингүүд хамгийн доод хэсэгт нь ийм хүснэгт гараад ирж байгаа ямар үйлдэл хийх вэ гэдэг. Тэгээ энэ дотроос одоо хэд хоног сонгох вэ гэдгээ тааруулна. За 30 хоног сонгоё. Тэгэнгүүт 1 доллар 14 цент төлж гинэ. За төлөний хэлцэлт энэ болж гинэ. За ингэнгүүт 95 цент төлж гинэ. За зөвшөөрөх товчтарлаа. За одоо ингээд 31 цатай 5 ажилчин сонгогдлаа гэж гарч ирж байгаа. За энэ үетчлэн ажилчдаа сунгаад шинээр ажилчин аваад байгаа юм бол удахгүй мөнгө олох боломж нь улам ихсэнэ гэсэн үг.